With average year-round temperatures of 31.3 degrees Fahrenheit, with lows of minus 40 during winter, Ulaanbaatar in Mongolia is the world's coldest capital city. Бэлгэл бэлэн байдлаа дэвшүүлэх хүндэрсэн нөхцөлд хариу аргамжийг шуурхай зохион байгуулах энэ нөхцөл байдлыг бодитоор тодорхойлох энэ зүйлийн дадлаг сургууль хийх үүрэг чиглэсэн байгаа. За энэ дадлаг сургуулийг бид эхлэн хангаж байгаа 5 сарын ихэр зохион байгуулж явуулнаа.